байцгаана үзэгчдээ бид яг одоо энэхүү лайваараа Монгол анх удаа цахимаар за хүнд даацын тоног төхөөрөмжийн цоошин стандарт цоошин серийг аль биесээр танилцуулах гэж байгаа да. Баяртай байна. Тэгэхээр бидэнтэй хамт энэхүү лайвыг хөтлөн өргөхөөр Вагнераас тоног төхөөрөмж компани одоо худалдаа ба түрээсийн газрын захирал инх дэлгэр хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр уул уурхай, зам барилга, за эрчим хүч, дид бүтэц гэх мэт томоохон бүтээн байгуулалтын одоо хөдөлгөгчөж болсон 95 жилийн түүхтэй Катерпиллар одоо корпорацийн Монгол дахь цорын ганц албан ёсны дилер бол Вагнераас тоног төхөөрөмж компани байгаа. Ингээд ярианы ихэнд компани талаар тавчхан танилцуулъя. За баярлалаа. За Вагнераас тоног төхөөрөмж компани бол 1996 онд 100% одоо Америк нэгдсэн улсын хөрөнгө оруулалтаагаар ингээд үйл ажиллагаа эхэлсэн байдаг. За эдгөө бол ингээд 24 дахь жилдээ ингээд амжилттай үйл ажиллагаа явуулж байна. За сүүлийн 10 жилдээ бол одоо Монголын топ 100 дотор бол топ 20 аж ахуй нэгжийн нэгээр бол зогсолтгүй шалгараад явж байгаа. За Вагнераас тоног төхөөрөмжийн түүх бол бас яг Монголын уул уурхай, барилгын одоо энэ зам барилгын салбарын нь бол эрчим хүчний салбарын нь бол маш сайн мэднэ. Ер нь бол барууны дэвшилтэд хамгийн одоо үр өгөөж өндөртөө ажиллагаа сайтай юм техникүүдийг одоо орчин үеийн технологиудыг бол Монгол нэвтрүүлдэг гэдгээрээ бол монголчууд маш сайн мэддэг. Тэгээд өнөөдөр ч гэсэндээ энэ онцлогоороо бол бас ер нь хамгийн орчин үеийн хамгийн сүүлийн үед энэ Катерпиллар маань ингээд одоо дэлхийд дахинаа танилцуулж байгаа энэ цувралын техникүүдийг бол бас энэ анх удаага энэ цахимаар бас ингэж нээлтийн үйл ажиллагааг хийж байгаадаа маш их одоо баяртай байна. Тэгэхээр бид сая лайвын эхэнд шинэ стандарт, шинэ серийг танилцуулна гэж хэлсэн тийм. Тэгэхээр GC гэж цуврал одоо өнөөдөр танилцуулагдана. Тэгэхээр энэ яг ямар учиртай цуврал юм бэ? Та илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. За юун түрүүнд дэлгэрэнгүй мэдээлэл өгөхөөс өмнө ямар ч гэсэн өнөөдөр бид нар GC сери экскаваторуудад танилцуулахад бол та бүхэнд ийм 3 ихтгэл бэлдсэн байгаа. За эхний ихтгэлийг бол би ерөнхий энэ GC серийг танилцуулах ихтгэл байгаа. Тэгэхээр энэ ихтгэл рүүгээ орохоос өмнө бол би бас нэг хэдэд бас тата мэдээ сонсгомоор нь юу гэхээр бид нар өнөөдрийн лайваар бол үндсэндээ 3 бас та бүхэндээ сайхан мэдээ бэлгийг бол бэлдсэн байгаа. За юу гэхээр энэ лайвыг бол юун төрөнд бол манай энэ компани албан ёсны пэйж хуудасаар явж байгаа. За мөн гого болон icon гэсэн мэдээллийн одоо сувгуудаар бол мөн энэ нэг дор лайваар цацж байгаа гэдэг бас хэлмээр байна. За тэгэхээр энэ лайвыг бол паблик тохиргоотойгоор шеэр хийсэн хүн болгонд бол энэ гарын бэлэгтэй байгаа гэдэг бас нэг юм таата мэдээ дуулгамаар байна. Тэгэхээр зөндөө их хүнд бэлэгтэй юм байна шүү дээ. Тийм зөндөө их хүн хэдэн хүн одоо шеэр хийсэн байна. Тэр тоогоор л одоо бид нар гарын бэлэг өгнө гэсэн үг л дээ ер нь. За хоёр тэгвэл бид нар ер нь бол яг энэ ихтгэл болгоны дараа одоо энэ асуулт тавих юм байна. Тэгэхээр энэ ихтгэлээ бас анхааралтай сайн сонссон бол хариулахад бүрэн боломжтой юм амархан асуултуудыг тавихаар байгаа. Тэгэхээр хамгийн түрүүнд одоо яг энэ лайвын комент хэсэгт бол тий хамгийн түрүүнд зөв хариултыг ирүүлсэн нэг одоо үзэгч маань бол бас нэлээд гоё гарын бэлэг бол бас хүлээж байгаа гэдэг бас хэлмээр байна. За ер нь бол лайв 3 суугаар нэг дор явж байгаа болохоор лайв дууссаны дараа бол бид нар хамгийн одоо цаг нарыг харж байгаа тийм хамгийн түрүүлд зөв хариулсан 3 хүнийг бол шалгаруулад бол бэлгийг хадгалах юм байна. За 3-т гэх юм бол бид нар ер нь Вагнераас тоног төхөөрөмжийн ийм нээлтийн үйл ажиллагаанууд дээр нэг онцлог байдаг. Юу гэхээр яг энэ үйл ажиллагааны үеэрх бас бид нар бас яг энэ бас юм тусгай одоо энэ одоо нөхцөлийг бол танилцуулдаг байгаа харилцагч нартай. За тийм болохоор энэ удаагийн энэ нээлтийн үйл ажиллагааны энэ тусгай нөхцлөөр бол бид нар манай нөөцөнд байгаа 320 буюу 20 тонны 330 буюу 30 тонны экскаваторууд дээр бол бид нар юм бас тусгай худалдаа авах нөхцөлийг бас та бүхэндээ танилцуулмаар байна. За энэ маань юу вэ гэхээр 20% урьдчилгаа төлөөд 18 сарын турш бол 0% хүүтэйгээр бас худалдаа авах юм одоо саналыг бол хүргэж байна. Тэгэхээр 18 сар бол ямар ч мөнгөний өртөггүйгээр тийм ээ одоо хуваагаа төлөх ингээд ийм нөхцөлийг бол санал болгож байгаа гэсэн үг. За тийм болохоор хамгийн түрүүнд бас одоо бид нар энэ лайвынхаа одоо нөгөө description гэх юм уу энэ одоо яг хэсэгтээ бол нэг холбоос тавьсан байгаа. Тэгэхээр энэ холбоосоор ороод
тухайн асуулгыг бас нэг цөөхөн 4-5 асуулт байгаа. Энэ дээр та бүхэн утас өөрсдийнхөө одоо холбогдох мэдээллийг оруулснаар бол манай энэ тусгай нөхцөлийг бас өнөөдөртөө багтаад энэ холбоосоор ороод бүртгүүлэх юм бол энэ тусгай нөхцөлийг бас авах боломжтой байгаа шүү гэдэг бас та бүхэндээ хэлмээр байна. За, юун түрүүнд бол энэ бас 3 бас тата мэддэг дуулгая гэж бодлоо. За, ингээд би ерөнхийдөө өөрийнхөө дэлгэрэнгүй танилцуулгаа. Энэ танилцуулгыг бол үзэгчд маань маш анхааралтай үзэх ёстой. Дараа нь өөрөө асуулт асуух тийм үү? Тэгэхээр бас гоё шагналтай гэсэн асуултын зүгээр байсан тийм. За тэгэхээр та презентацаа бэлдэж байгаа. Тэгэхээр манай өнөөдрийн лайв бол go icon.cg-мэн гэсэн мэдээллийн сайтуудаар мөн Вагнераас Тоног төхөөрөмж компаниудаа албан ёсны сайтаар нэгэн зэрэг шууд дамжуулан одоо хүргэж байна. За мөн та бүхэн одоо сонирхсан зүйл байвал утасны дугаараа үлдээвэл одоо шууд нэвтрүүлгийн дараа бол та бүхэнд хандаж холбогдох мэдээллүүдийг бол өгөх юм байна. За ингээд презентацаа танилцуулгаа. GC-сэрийн буюу GC цувралын экскаватор бүтээгдэхүүнүүдийг Монголын зах зээлд танилцуулах ингээд эхний ихтгэл маань бэлэн болоод байна. Орчин үед техник технологи хөгжснөөр бол тоног төхөөрөмж гэсэндээ нэг шатаах дараачийн шинэ 90 үед шилжих бол нөөц олцоо нэгдсээр байна. За 1993 онд бол анх GPS технологи бол дэлхийн нийтэд Америкийн нэгдсэн улсаар дамжиж одоо нэвтэрсэн байдаг. 2010 онд бол Катерпиллар компани бол product link гэдэг одоо энэ зайнаас мэдээлэл дамжуулах GPS технологиг тоног төхөөрөмжүүд дээр суурилуулж ихснээр бол бас тоног төхөөрөмжийн хэрэгцээ шаардлага, харилцагч нарын хэрэгцээ шаардлагыг илүү наривчилж ойлгох юм нөөц болцоо нэгдсэн юм аа. Тийм болохоор сүүлийн 10-аад жилийн энэ тандан судалгаан дээр үндэслэж болвол Катерпиллар компани маань бол шинэ 90 үеийн экскаваторуудаа та бүхэндээ танилцуулсан байдаг. За ингээд шинэ 90 үеийн экскаваторуудыг бол бид нар 2019 оны 3 сарын 1-нд буюу Катерпиллар 2019 гэдэг үйл ажиллагааныхаа үеэр Вагнераас Тоног төхөөрөмж компани маань Монголын зах зээлдээ бол одоо та бүхэндээ танилцуулсан гэдгийг бол та бүхэн бас мартаагүй байгаа хаа гэж найдаж байна. За шинэ 90 үеийн экскаваторуудыг одоо бүтсэн түүхийг хэлээ тийм ээ. Шинэ 90 үеийн экскаваторууд маань бол ерөнхийдөө энэ GC серийн экскаватор буюу GC цувралын экскаваторуудтайгаа яг одоо ерөнхийдөө нэг багц бүтээгдэхүүн гэсэн үг л дээ. За энэ бүтээгдэхүүнүүдийг гаргаж ирэхээр ажилласан маань бол Катерпиллар компани маань ерөнхийдөө хэрэгцээ одоо тухайн тоног төхөөрөмжүүд маань экскаваторууд маань тий харилцагч нар маань тоног төхөөрөмжүүдэд хэрхэн ашиглаж байгаа юм бэ? Ямар хэрэгцээ шаардлага зориулж ажилуулж байгаа юм бэ гэдгийг нь тандан судалснаар бол эдгээр бүтээгдэхүүнүүд хийсэн байна. Тэгэхээр нийт одоо сарын хэдэн хоногт нь ажиллаж байна вэ? За мөн нэг цагт хэдэн литр түлш зарцуулж байна вэ буюу одоо хэр ачаалтаа ажиллуулж байна вэ гэдгээс нь шалтгаалаад болвол одоо яг ямар хэрэгцээ шаардлагад ямар тоног төхөөрөмж хэрэг болоод байгаа юм бэ гэдгийг илүү наривчилж тооцох боломж олцоо бүрдсэн гэсэн үг. За тэгэхээр Катерпиллар компани үндсэн философи юу байсан бэ гэхээр нэг куб метр шороо ч юм уу, 1 тонн хөрсийг ч юм уу зөөхөд одоо тээвэрлэхэд ч юм уу тий хэр хамгийн бага зардал зарцуулах уц техник тоног төхөөрөмж технологи шийдэл маань юу юм бэ гэдэг дээр одоо инженерчлэл шийдэл загвар тоног төхөөрөмж үйлдвэрлэж ирсэн. За харилцагч маань эсэргээр за яагаад заавал ийм хамгийн сайн, хамгийн чанартай одоо ийм хамгийн үнэн өртөгтэй ийм техник байх ёстой юм бэ? Яагаад зардал багтаагаар зарим нэг зүйлүүдийг одоо зардал багтаагаар шийдэж тий чанар багтаагаар шийдэж энэ өртөг зардлыг бууруулах тал дээр Катерпиллар компани яагаад ажиллаж болдгүй юм бэ гэдгийг бол асуусаар ирсэн байдаг л да. Тэгэхээр өнгөрсөн 10 жилийн GPS одоо мэдээлэлээр суурилж энэ тандан судалгаа хийснээр бол Катерпиллар компани маань бол тэр харилцагчныхаа хэрэгцээ шаардлагыг бол бүрэн ойлгох юм нөөц болцоо бүрдсэн гэсэн. Тийм болохоор энэ GC серийн GC цувралын экскаватор бөгөөд тоног төхөөрөмжүүдийг загварчилж гаргаж ирэхэд бол нэг өдөрт эсвэл нэг цагт хамгийн бага зардлыг одоо гаргаж ажлыг тэр одоо тэр тоног одоо тэр хэрэгцээ шаардлагыг ажлыг найдвартай гүйцэтгэх ийм тоног төхөөрөмж маань яг ямар байх ёстой юм бэ гэдгийг бол тооцож гаргаж ирсэн гэсэн үг. Тэгэхээр ажлын объем гэхээсээ илүүтэйгээр ажиллаж байгаа цагтаа хамгийн бага зардлыг зарцуулах ийм философитойгоор энэ тоног төхөөрөмж энэ шийдлийг бол гаргаж ирсэн гэсэн үг юм байна.
За тэгэхээр шинэ үеийн экскаваторуудын давуу чанаруудыг та бүхэндээ дахиад сануулъя тийм ээ. Засвар үйлчлэгээний зардал бол хамаагүй багассан байгаа. 25% багассан байгаа. За түвшний зардал бол 15% багассан байгаа. За энэ боломжууд маань бол ямар зүйлээс бүрдэж байгаа вэ гэхээр хамаагүй илүү инженерч шийдлийн хувьд бол модулын загварчлал руу шилжсэн байгаа. Өшөө мөн засвар үйлчлэгээ одоо хуваарьт үйлчлэгээ хийхэд бол хид хідэн шүүлтүүрүүд одоо фильтрүүдийг бол нэгтгэж бол хамаагүй баг эд анги орж одоо энэ хуваарьт үйлчлэгээ засвар үйлчлэгийг хийх одоо нөөц болцоо бүрдснээр бол энэ зардлуудыг бол харьцангуй буулгасан байгаа. За тэгэхээр шинэ 90 үеийн стандарт тийм үү, шинэ 90 үеийн энэ үндсэн цувралын экскаваторуудаас энэ GC цувралын экскаваторууд маань яагаад өртөг зардлын хувьд бага болоод байгаа юм бэ гэвэл ерөөсөө энэ нөгөө нэг програмчлах технологийн хувьд болвол арай суйрлуулалт нь бол цөөхөгдсөн буюу. За ямар ч байсан суур технологийн хувьд бол product links үйлдвэрөөсөө суурилсан, мөн ухрах камер бол суурилсан ирж байгаа. За нөгөө touch screen одоо нөгөө үйлдэлт одоо дэлгэц маань бол хэвээрээ байгаа. За нөгөө удирдлагаар асж байгаа. Удирдлагаар буюу одоо нөгөө push button, start button-аар бол асж байгаа хэвээрээ. За хамгийн гол нь нөгөө нэг 2D fence те одоо юу гэдэг им электрон програмчлалын одоо хажуу хязгаар, доод хязгаар, дээд түвшинг тогтоож өгсөн энэ экскаваторын програмчлалын технологиуд маань бол суугаагүйгээрэл энэ одоо энэ өртөг зардал нь багасж байгаа. Тэгэхээр үндсэн энгийн одоо энэ үндсэн цувралын экскаваторуудаас GC цувралын экскаваторууд маань бол нийт хөрөнгө оруулалтын анхны хөрөнгө оруулалтын нийт өртөг одоо үн зардлааг бол 15-аас 20%-аар хэмнэх боломжтой буюу 15-аас 20%-аар илүү хямдаар та бүхэнд очих боломжтой ийм цувралын бүтээгдэхүүнүүдийг бол Монгол улстай та бүхэндээ өнөөдөр ингээд танилцуулж нийлүүлэхээр бэлэн болсондоо ингээд Вагнераас Тоног төхөөрөмж компани бол тун таатай байна. За ингээд анхаарал тавьсанд бол баярлалаа. За баярлалаа энд. Миний ойлгосноор бол GC цуврал бат бөөх найдвартай химнэлттэй. За одоо өгөөчтэй одоо яг энэ ард бичсэн одоо үндсэн дөрвөн концепт сайн байна гэж ойлголоо л да. Тэгэхээр асуултаа асуух хэрэгтэй байсан. Мартсан уу? Нэрээ тийм биш үү? Асуулт асуух гарсан байна. За ямар ч байсан түрүүн яг уу гарын бэлэгтэй гэсэн байгаа. За ер нь бол Катерпиллар Тоног төхөөрөмжийн бас нөгөө нэг фэнүүд гэж байдаг л да. Фэнүүд маань бол бас ингээд нөгөө ийм мэрэгжлийн цуглуулгын ийм нөгөө загварын модулүүд байдیں۔ Одоо жижигрүүлсэн одоо 50 дахин жижигрүүлсэн ийм загварын модулүүд байдаг. Тэгэхээр нэг харьцан 50 хэмжээстэй ийм загварын модель 3-ыг бэлдсэн байгаа. Тэгэхээр асуултанд төвлөрүүлж хамгийн зөв хариулсан 3-нд бол бас ийм гой цуглуулгын загварын модулүүд бас бэлгэлнэ гэдэг бас хэлсэн зүг бахаа гэж бодлоо тийм. За асуултаа асуухаа мартсан байна. Хөлцөл өчье. За миний асуулт маш энгийн түрүүн бас хэдийд удаа давтаж хэлсэн болохоор энэ GC цувралын экскаватор тоног төхөөрөмжүүд дээр тийм ээ Катерпилларын баримтлсан хамгийн гол философи юу байсан бэ гэдэг асуулт тийм ээ. Энэ GC цувралын экскаватор тоног төхөөрөмжүүд дээр Катерпиллар компани гол баримтлсан философи юу байсан бэ? За ийм асуулт асууж байгаа шүү. Маш амархан асуулт болохоор бараг одоо хариулчихж байгаа байх л гэж бодож байна. За. Тэгэхээр лайв дуусны дараа хамгийн одоо нэг 3 лайваар явж байгаа болохоор хамгийн түрүүнд минут секундэд хамгийн түрүүлж хариулсан нэг хүнд гарын бэлэгтэй байгаа тийм ээ. За энэ хооронд хоёлоо GC цувралаа үргэлжлүүлээ ярьж байгаа хөө. Тэгэхээр үний хувьд бол хамаагүй хямд болж орж ирж байгаа гэж ойлголоо зөв үү? Тийм. Яг уу Катерпиллар маань бол дэлхийд бол хамгийн тэргүүлэгч юм одоо тоног төхөөрөмжийн үйлдвэрлэгч, хөгжүүлэгч компани л та. Хөгжүүлэх гэж хэлж байгаа нь өдөрт судалгаа шинжилгээний ажилд 3 сая долларыг зарцуулдаг өдөр болгон гэсэн. Тэгэхээр ер нь тоног төхөөрөмж технологи шинжил сайжруулах дээр бол
хамгийн тэргуунд нэн тэргуунд явдаг гэсэн. Тэгэхээр энэ цувралын энэ экскаваторууд маань бол хамгийн дэвшилтэд сүүлийн үеийн технологиг шингээсэн мөртлөө нөгөө эргээд харилцагчийнхаа хэрэгцээ шаардлагад тааруулсан буюу анх худалдаж авахд хамаагүй хямдхан байх уус ашиглалтын явцад бас өртөг зардал бага байх уус байдлаар одоо хийсэн гэсэн үг. Тэгэхээр энэ байдлаар хийж байгаа нь бол ер нь бол анх худалдаа авалтын үн бол 15-аас 20%-аар илүү хэмнэлттэй байхаар байгаа гэсэн үг тийм ээ. Тэгэхээр энэ техникүүдийг одоо Монголд оруулаад ирсэн одоо бэлэн худалдаалж идэв юм уу эсвэл захиалгаар худалдаа хийдэг үү? За ер нь бол тодорхой бид нар мэдээж Монголын зах зээл түлхүү одоо стандарт болсон гэж хэлж болох үз загварын техникүүдээ бид нар бол аль болох нөөцөндөө байлгахыг бол боддог хэд хэдэн ширхэг. За тэгэхээр яг одоогоор бол бидэрт GC цувралын тоног төхөөрөмжүүдээс бол 320 GC 20 тонны экскаватор, 330 GC буюу 30 тонны экскаватор, за 950 GC буюу 50 ковш гэж ярьдаг монголчууд. Ийм гурван техникэд бол яг бэлэн байгаа гэсэн Монголд тийм. Одоо дараагийн үнэ шууд толбох юм тий? Тий, ерөнхийдөө бол за ер нь бид нар түр хэлсэн тийм ээ. Гурван танилцуулах бичлэгийг бол одоо лайвыг бол үзүүлэхээр байгаа, ихтгэл үзүүлэхээр байгаа. Тийм болохоор одоо бид нар хоёр дахь ихтгэл рүү болоход бэлдэн болж байгаа гэсэн. Хоёр дахь ихтгэл маань хэн байгаа вэ? Буян дэлгэртэй холбогдох юм байна. За буян дэлгэр маань одоо манай 22-ын товчоонд бас манай энэ техникийн талбай байдаг. Тэгэхээр тийшээ шууд холбогдож хэдүүлээ. Яг энэ GC бэлэн байгаа тий тоног төхөөрөмжүүд дээр энэ GC цувралын тоног төхөөрөмжүүдийн маань техникийн онцлогийг бол тэн дээрээс хэдүүлээ. Шууд амжилтаар бас ингээд үзэж сонирхё хэдүүлээ. За тэгээ тэр хооронд шеэр хий. За тэгээ шеэр хийцгээе хэдүүлээ. За сайн байцгаана уу? Би Вагнераас тоног төхөөрөмж компани бүтээгдэхүүний мэргэжилтэн буян дэлгэр байна. Өнөөдөр та бүхэнд 950 GC дугуйт ачигч болон 320 GC экскаваторуудыг танилцуулнаа. 950 GC загварын дугуйт ачигч маань ACC 7.1 хөдөлгүүртэй. Энэхүү хөдөлгүүр маань 225 морины хүчин чадалтай хөдөлгүүр байгаа. Кабины хувьд болохоор илүү том 5 тухтай, мөн дээрээс нь битүүм цайтай кабин байгаа. За шанагны хувьд болохоор 2.7 м кубын шанагтай. Шанагаа томруулаад 4.4 м куб хүртэл томруулж ашиглах боломжтой байгаа. За 950 GC загварын дугуйт ачигч маань ухрахын камерууд стандартаараа үйлдвэрээс ирж байгаа. Мөн дээрээс нь продактлинг технологитой байгаа. Продактлинг технологийн тусламжтайгаар та бүтээгдэхүүнээ алсын зайнаас байршил болон түлш зарцуулт мөн дээрээс нь алдааны кодуудыг хянах боломжтой байгаа. Мөн дээрээс нь катын бүтээл хэмжих технологи буюу шанган дахь материалынхаа бүтээлийг хэмжих хөрөмж нэмэлтээр суурлуулах боломжтой байгаа. Энэ технологийн тусламжтайгаар та ачиж байгаа техник дээрээ хэдий хэмжээний материал ачиж байгаа бүрэн хянах боломжтой байгаа. Түүнчлэн урд шилний хамгаалалт, хурдны хайрцагны хамгаалалт, автомат тусалгооны систем, мөн дээрээс нь илүү зузаан буюу L5 хийтэй дугуй суурлуулна ашиглах боломжтой. За харин 320 GC экскаваторын хувьд болохоор 20 тонны ангилалд багтдаг экскаватор байгаа. 1 м кубын шанагны багт амжтай байгаа. За кабины хувьд болохоор сүүлийн үеийн шинжлэгдсэн загварын кабинтай урд болон дээдлийн шил онгойдог загвараар хийгдсэн байгаа. Үзэгдэх орчин илүү сайн 5 тухтай том кабинтай мэдрэгчтэй хянах самбартай байгаа. Хянах самбар дээрээсээ та бүх юма хянах боломжтой, ухрахын камера хянах боломжтой бөгөөд монгол хэл дээр бас ашиглах боломжтой. Кат 320 GC загварын экскаватор маань ACC 4.4 хөдөлгүүртэй. Энэхүү хөдөлгүүр маань 145 морины хүчин чадалтай. Хөдөлгүүрийн агаар шүүгчийн хувьд болохоор шинжлэгдсэн загварын агаар шүүгч байгаа. Өмнөх загварын агаар шүүгчээс бол 2 дахин илүү сайжирсан. Мөн насжилтын хувьд ч гэсэн уртсан байгаа. Хөдөлгүүрийн хөргөх сэнсний хувьд болохоор 2 гормоор ажилладаг байгаа. Энгийн хөргөх гормоор ажиллаад мөн урвуу горимтой гэж байгаа. Урвуу горим дээрээ тавьсан тохиолдолд болохоор буцаж эргээд ардаатраа өөрөө цэвэрлэх боломжтой болсон байгаа. Энэхүү урвуу сэнсний гормыг болохоор автомат болон механик буюу гар аргаар тохируулах хоёр янзаар тохируулах боломжтой. За ухрахын камерын хувьд болохоор үйлдвэрээсээ стандартаар ирж байгаа. Мөн дээрээс нь үйлдвэрээсээ продактлинг буюу алсын зайнаас удирдах технологи маань ирж байгаа. За энэхүү загварын
экскаватор маань бусад брендийн өрсөлдөгч брендийн экскаваторуудтай харьцуулахад болохоор түвшний зарцуул 25% буурсан байгаа. Засварын зардал нь 15% буурсан байгаа. Түвшний зарцуулалтын буурч байгаа бас нэгэн шалтгаан нь болохоор илүү том ноцоостой болсон байгаа. Хөдөлгөөрийн эргэлт нь бага байсан ч гэсэн том ноцоосынхоо тусламжтайгаар хэвийн нөхцөлд ажиллах боломжтой. За гидрийн хувьд болохоор автомат халаах системтэй байгаа. Хүүтний нөхцөлд гидрийн халаа нь өөрөө ажиллах боломжтой. Мөн дээрээс нь 3 горим дээр тавих боломжтой байгаа. Хурдан болон энгийн удаан гэсэн 3 горим дээр ажиллах боломжтой. Кат брендийн GC серийн машинууд маань хамгийн бага зардалтай машинууд юм аа. За анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Баярлалаа. GC цувралаас танилцуулсан буян дэлгэртэй баярлалаа. Тэгэхээр буян дэлгэрийн танилцуулгыг үзэгчд маань анхааралтай сонссон байх гэж бодож байна. Яагаад гэвэл нэвтрүүлгийн хэлсэнчлэн бид одоо 3 презентац тавина. За энэ презентац бүрийн ард нэг асуулт асууна гэдгийг бол онцолж хэлсэн байгаа. Тэгэхээр буян дэлгэрийн презентацийн дараа тавих асуултыг одоо би яг одоо хэлэх гэж байна. За 320 GC экскаваторын хөдөлгөөрийн загвар юу вэ? Хэдэн морины хүчин чадалтай вэ гэсэн асуултыг буян дэлгэр ирүүлсэн байна. Тэгэхээр яг анхааралтай сонссон үзэгчдийн хувьд бол маш амархан асуулт болов уу гэж бодож байна. Тийм байна. Тэгэхээр буянаа маань мэдээж илтгэлтээр дурдсан мэдээллийг бас асууж байна. Тэгэхээр хамгийн түрүүнд хариулсан нэг хүнд гарын бэлэгтэй байгаа. 3 лайваар явж байгаа. Та бүхэн хурдан хариулаарай. За. Тэгэхээр худалдаа авалтын дараах одоо үйлчлэгээ гэж нэг юм байдаг тийм үү. Одоо жижиг тэрэг ундаг одоо бидний хувьд бол бас л олон үйлчлэгээ сервис шаарддаг шүү дээ. Тэгэхээр хүнд даацын тоног төхөөрөмж дээр илүү их зардал, илүү их арчилгаа шаарддаг болов уу гэж би бодож байна л да. Энэ тал дээр та мэдээлэл өгч. Тэглүү ах уу яг хүнд тоног төхөөрөмжтэй хүнд даацын техник гэдэг бол яг хөө зөвхөн бидний өндөр тутамд ундаг одоо суудлын автомашиныг бодох юм бол хамаагүй илүү хүнд ачаалал авдаг, өдөр шөнөгүй ажиллаж идэг ийм одоо техник шүү дээ. Тийм болохоор яалтчгүй одоо автомашинаас илүү бүр энэ хуваарьт үйлчилгээ, тийм үү засвар үйлчилгээ гэдэг зүйл бол маш чухал байдаг. Тэгээ Вагнераас тоног төхөөрөмж компани эдүгээ одоо энэ 24 жил үйл ажиллагаа явуулж байгаа гол нууц нь юу вэ гэхээр ерөөсөө бид нар зүгээр юм зарах гэж үйл ажиллагаа бол явуулдаггүй. Яг худалдааны компани. Гэхдээ бид нар хамгийн гол нь үйлчлэгээ үзүүлдэг, цогц үйлчлэгээ үзүүлдэг. Технологиг, шинэ технологиг бид нар үеийн үед нийлүүлсээр ирсэн. За энэ технологиг хамгийн гол нь зүгээр ингээд бэлэн ингээд болгоод та бүхэнд санал болгохтой биш. Энийг нутагшуулах гэдэг ойлголт байгаа. Тэгэхээр нутагшуулах гэдэг нь бол мэдээж шийдлээ Монгол таарсан шийдлийг энэ яг зөв үү буруу юу гэдгийг шүүж бид нар оруулж ирнэ. За тэр оруулж ирсэн технологи дээр бол бүх сургалт тийм одоо операторын сургалт, техник, инженер, техник ажилтны сургалт одоо багаж хэрэгслийн бэлдэх, сэлбэгийн нөөцөө бэлдэх, засвар үйлчлэгээний чадварыг сайжруулах гэл ингээл цогц ажил явдаг л та, бүтэн төсөл явдаг гэсэн. Тэгэхээр энийг цогцоор шийдэж иж бол бид энэ шинэ бүтээгдэхүүнүүдийг танилцуулдаг байгаа. За тийм болохоор энэ бол маш чухал. Тэгээ Вагнераас тоног төхөөрөмж компани бол ямар ч тоног төхөөрөмж ханган нийлүүлэгч компаниудаас бол энүүгээр л одоо толгойд авах гэсэн. Ер нь бол бид нар Монголдо одоо шилдэгт орох бас энэ Монголдо үйлдвэрлэдэг энэ агрегат сэргийн цувралын төв гэж байдаг. За бүр альч одоо Монголд хамгийн одоо дэвшилтэн технологиор суйрлагдсан энэ нөгөө металл хийс боловсруулах цех гэж байгаа манад. Одоо энэ хуучин том эдэнгүүдийг бол бид нар Монголдо 100% сэргийн цувралаад дахин ашиглах боломжтой гэсэн. Энэ бол байгальд ээлтэй. Дээрэс нь Монголдо нэмэн үрдэг шингэж байгаа ийм одоо давуу одоо үйлчлэг гэсэн үг л дээ. Тийм болохоор энэгээр яг манайх хамгийн одоо давуу үн цэнийг бол харилцагчтай өгдөм байгаамаа. Тэгэхээр ер нь бол энэ GC серийн цувралын тоног төхөөрөмжийн талаар бас энэ засвар үйлчлэгээний бас онцлогуд тийм үү. Энэ талаар бол бас танилцуулга хийхээр манай бүтээгдэхүүн дэмжих үйлчлэгээний хэлтсийн менежер бас Ариун Баяр маань бол илтгэлээ тавихаар бас бэлэн болсон байгаа. За ингээд манай төв цех одоо мөн одоо энэ агуулгын энэ манай төв салбараас бол та бүхэнд энэ илтгэлийг тавихаар бол бэлэн болоод байна. Тэгээд үзэгчтэй дахин сануулхад анхааралтай сонсоорой тий. Дараа нь одоо асуултанд хариулаад аздан болох боломжтой шүү гэдгийг бас хэлмээр байна. Тий. За сайн бацгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе.
Вагнераас Тоног төхөөрөмж компани бүтээгдэхүүн дэмжих худалдаа хариуцсан менежер Ариун Баярана. Ингээд өнөөдөр би та бүхэнд Катийн шин загварын экскаватор болох GC-сэр экскаваторын ашиглалтын зардлын талаар товчхон танилцуулга хийх гэж байна. GC-сэр экскаватор маань асарт хөдөлгөөртэй гидрийн үндсэн ноцоос бол нэлээдгүй томорсон. За гидрийн удирдах хавхлагууд цахилгаан удирдлагатай болсноороо бага түвшний зарцуулалтаагаар илүү өндөр бүтээлтэй ажиллах юм боломжийг олгож байгаамаа. За GC-сэр экскаваторын хувьд бас нэгэн онцлог бол гидрийн тосны болон түлшний шүүрнүүдийн хувьд бол хэлбэр хийцийн хувьд, дизайны хувьд бол нэлээдгүй шинжилтүүд хийгдсэн байж байгаа. Ингэснээрээ хуваар техник үйлчлэгээний явцад гидрийн болон түлшний шүүрийг солих хугацаа бол нэлээдгүй уртсан байж байгаа. За та бүхэн энэ харж байгаа гурван шүүр бол бусад ижил английн экскаваторт ашиглагддаг гидрийн шүүрнүүд байна. За үндсэн шүүр болон кейс трейний шүүр. Харин энэ талд GC-сэр экскаваторт ашиглагдах кейс трейн. За тэгээд үндсэн шүүр байна. Үндсэн шүүрний хувьд бол та бүхэн харж байгаачлаа дизайны хувьд бол бас нэлээдгүй өөрчлөгдсөн байж байгаа. За бохирдлыг илүү их бохирдлыг агуулгахын багтаамжтай болсон байгаа гэдгээр юм давуу талтай байгаа. За бас нэг давуу тал бол агаарын шүүрэн дээр буюу агаар шүүгчэн дээр ярих гэж байна. Яг энэ байгаа хоёр агаар шүүгч маань бол дотор болон гаднах агаар шүүгч бусад ижил английн экскаваторт ашиглагддаг гэдгийг бол хүнд, даацын, тоног төхөөрөмж ашигладаг хүн болгон мэдж байгаа. За GC-сэр экскаваторын хувьд бол тис өөр юм дизайнтай агаар шүүгчтэй болсон байж байгаа. Яг энд харагдаж байгаа энэ агаар шүүгч бол барыг суудлын тэрхэнд ашигладаг агаар шүүгчтэй адилхан доторх агаар шүүгч байна. За гадна агаар шүүгч бол бүр илүү өөр болсон байгаа. Бохирдлыг илүү их бохирдлыг агуулах багтаамжтай. За тэгээд дээрэс нь энэ та бүхэн харж байгаа бол ультра high efficiency буюу илүү их бохирдлыг илүү нарийн бохирдлуудыг шүүхийн чадвартай болсон байж байгаа. За яг энэ ультра high efficiency төрлийн агаар шүүгчийг бусад брендийн агаар шүүгчтэй харьцуулсан юм судалгаа хийгдсэн байдаг. Уг судалгаагаар бол ашиглалтын буюу цаг тутмын зардал маш харьцангуй бага. За дээрэс нь хөдөлгүүрийн кольцны илэгдлийг 50%-аар дунджаар 50%-аар бууруулах ийм давуу талыг олгож байгаа ийм агаар шүүгч байгаамаа. За бусад ижил английн экскаватор дээр доторх агаар шүүгч бол 1000 моцаг тутам, гадна талын агаар шүүгч бол 500 моцаг тутам буюу сар болгон солих интервалтай байдаг бол Катийн GC-сэр экскаваторын хувьд бол яг тийм тогтсон интервал байхгүй. Харин агаар шүүгч бохирдлоо гэдэг индикатор асах хүртэл буюу ойролцоо орны 2000 моцаг хүртэл бол ямар нэгэн байдлаар солихгүй, энийг нээхгүйгээр юм ашиглах юм боломжтой байж байгаа. Тэгэхээр эдгээр онцлогууд маань хуваар техник үйлчлэгийг хийхэд гарах зардалд бол нэлээдгүй хэмнэлтийг авчирж байгаа. Тэгэхээр 3000 моцагийн хугацаанд Катийн GC-сэр экскаватор болон бусад экскаватор дээр хийгдэх техник үйлчлэгээний материалуудыг хамтдаа харьцуулж харцгаая. За альва тоног төхөөрөмжийг ашиглаж эхэлсэн цагаас нь хойш 250 моцаг тутамд моцагийн үйлчлэгээ буюу хуваар техник үйлчлэгээ хийх зөвлөмжтэй байдаг байгаа. Ижил английн бусад экскаватор дээр хөдөлгүүрийн тосны шүүр, түлшний шүүрнүүд, түлшний тунгаагууртай шүүр, за гидрийн шүүр болон агаарын шүүрийг бол солих юм зөвлөмжтэй байдаг. Эхний 250 моцаг дээр. За харин GC-сэр экскаваторын хувьд эхний 250 моцаг дээр зөвхөн хөдөлгүүрээс болон захын дамжуулагчаас тосны дээжийг авахд хангалттай байдаг байж байгаа. За 250 моцагийн үйлчлэгээ хийссэний дараа 500 моцагийн үйлчлэгээ хийгддэг ба. 500 моцаг дээр бол бусад ижил английн экскаватор дээр ялгаагүй түлшний шүүр, түлшний тунгаагууртай болон тунгаагүргүй шүүр, хөдөлгүүрийн тосны шүүр, агаар шүүгч солигддог байгаа. GC-сэр экскаваторын хувьд бол хөдөлгүүрийн тосны шүүр, түлшний тунгаагууртай болон зүгээр энгийн түлшний шүүр солигдно. Ялгаа нь бол агаар шүүгч солих юм шаардлага бол байдаггүй. За дахиад 250 моцагийн дараа буюу 750 моцаг дээр түлшний шүүр, түлшний тунгаагууртай шүүр, за хөдөлгүүрийн тосны шүүр солигдно. За бага зэрэг тослогоо хийгдгээс гадна тосны дээжийг авах шаардлагатай. За харин GC-сэр экскаваторын хувьд бол айгүй 250 моцагийн интервал болохоор тосны дээжийг л авахд хангалттай байгаамаа. За 1000 моцагийн техник үйлчлэгээ. Ижил английн бусад экскаватор дээр түлшний шүүрнүүд, хөдөлгүүрийн шүүрнүүд солигдно. За тосны дээжнүүд авагдана.
За 500 тутамд одоо гаднах агаар шүүгч солигдож ирсэн бол 1000 дээр доторх агаар шүүгчийг бас солихын зөвлөмжтэй. За мөн кабины агаар шүүгч болон гейтрийн кейстрийн шүүрэг бол солидог байгаа 1000 моцаг дээр. Харин GCC-ийн экскаваторын хувьд бол 500 моцагийн интервалаараа буюу одоо түлшний тунгаагууртай болон түлшний тунгаагуургүй шүүр, хөдөлгүүрийн тосны шүүрнүүдийг солиод тосны дээжээ авахд хангалттай. Ямар нэг гидрийн шүүр юм уу, агаар шүүгч бол солигдох шаардлагагүй байгаа. 250 1250 буюу дахиад 250 моцагийн интервал дээр бол ялгаагүй бага зэргийн тослогоо хийгдэнэ. Түлшний шүүрнүүд солигдно, хөдөлгүүрийн тосны шүүр солигдно. За тэгээд тосны дээжээ авах шаардлагатай. За GCC-ийн экскаваторын хувьд бол одоо 250 моцаг тутамд бол яг л одоо хөдөлгүүр болон захын дамжуулагчнаас тосны дээжийг аваад явахд хангалттай байж байгаамаа. За 1500 моцагийн хувьд бол одоо 500 моцаг тутамд хийгддэг л үйлчлэгээний материалууд байж байгаа. Хөдөлгүүрийн тосны шүүр, түлшний шүүр, түлшний тунгаагууртай шүүр. За тэгээд дээрэс нь агаар шүүгч бол 500 моцаг тутамд солигддог. За GCC-ийн экскаваторын хувьд бол хөдөлгүүрийн тосны шүүр, түлшний тунгаагууртай шүүр. За тэгээд түлшний шүүр солигдно. За тэгээд тосны дээжийг одоо авах зөвлөмжтэй байдаг. Агаар шүүгч бол солигдох шаардлагагүй гэж үзэж байна. 1750 моцагийн хувьд бол одоо дахиад 250 моцаг тутамд хийгддэг. Түлшний шүүрнүүд, хөдөлгүүрийн тосны шүүр солигдох байгаа. Зэргийн тослогоо хийхдээс гадна тосны дээж авагдана. За GCC-ийн экскаваторын хувьд бол зөвхөн тосны дээжийг авах зөвлөмжтэй байгаа. За 2000 моцаг дээр бол одоо PM4 гэж ярьдаг. Ижил английн бусад экскаватор дээр бол одоо 2000 моцаг дээр түлшний шүүрнүүд, тосны хөдөлгүүрийн тосны шүүр солигдно. За дотор болон гаднах агаар шүүгч солигдохоос гадна гидрийн одоо шүүрнүүд солигддог байгаа. За мөн кабины агаар шүүгч солигдно, тослогоо хийгдэнэ, тосны дээжнүүд авагдах хэрэгтэй байгаа. За GCC-ийн экскаваторын хувьд бол одоо тосны дээжнүүд авагдана, хөдөлгүүрийн тосны шүүр солигдно, түлшний шүүрнүүд солигдно. За 2000 моцаг дээр бол одоо түлшний танкны таг солигдох зөвлөмжтэй. За тэгээд хэрвээ агаар шүүгч бохирцсон гэдэг индикатор асах юм бол агаар шүүгчийг солих ийм шаардлагатай болно гэсэн үг. 2250 дээр мөн л адил одоо 250 моцаг тутамд хийгддэг үйлчлэгээ хийгдэн түлшний шүүрнүүд, хөдөлгүүрийн тосны шүүр солигдох бол GCC-ээр дээр бол одоо тосны дээжээ авах шаардлагатай. Тосны дээжийг цаг тухайд нь авснаар одоо альва ямар нэг төлөвлөөгүй сул зогсол, төлөвлөөгүй зардлуудаас бид бүхэн одоо өрчлөн сэргийлж чадах юм байна. За 2500 моцаг дээр бол одоо түлшний шүүрнүүд, хөдөлгүүрийн шүүр, хөдөлгүүрийн тосны шүүр, за агаар шүүгч солигдох байгаа. GCC-ийн экскаваторын хувьд бол одоо 500 моцаг тутамд хийгддэг материалууд буюу түлшний шүүрнүүд солигдно, за хөдөлгүүрийн тосны шүүр солигдно, тосны дээжнүүд авнаа. Агаар шүүгч бол солигдох шаардлагагүй. За 2750 моцаг дээр бол одоо 250 моцаг тутамд солигдох түлшний шүүрнүүд, хөдөлгүүрийн тосны шүүр солигдохоор байгаа. GCC-ийн экскаваторын хувьд бол ямар нэг шүүр солигдохгүй зөвхөн тосны дээжнүүд авагдах юм байна. За тэгэд альва ямар нэг техник үйлчлэгээний үеэр шүүр солихгүй байна гэдэг маань бол одоо тэдгээр шүүрийг солиход зарцуулж байгаа хугацааг илүү ажил хийхэд зарцуулж бага зардлаар өндөр бүтээлтэй ажиллахын боломжийг олгож байгаамаа. 3000 моцагийн хувьд бол одоо түлшний шүүрнүүд солигдно, хөдөлгүүрийн тосны шүүр солигдно, кабины агаар шүүгч, за тэгээд дотор гаднах агаар шүүгчнүүд солигдож байгаа. За тэгээд гидрийн шүүрнүүд солигдож байгаа. Та бүхэн анзаарсан бол ижил английн бусад экскаватор дээр 1000 моцаг тутамд одоо гидрийн шүүр солигдож байгаа. Харин GCC-ийн хувьд бол одоо яг 3000 моцаг дээр гидрийн шүүр солигдохоор орж ирж байгаа. За гидрийн 2 шүүр солино. За хөдөлгүүрийн тосны шүүр болон одоо түлшний шүүрнүүд солигдож тосны дээжнүүдийг одоо авахын зөвлөмжтэй байж байгаа. За 3000 моцаг гэдэг бол өдрийн нэг ээлжээр ажилладаг экскаваторын хувьд бол 1 жилийн ашиглалт юм. Тэгэхээр 1 жилийн хугацаанд техник үйлчлэгээний хуваар болгон дээр шаарддаг шүүрнүүдийн одоо хэрэглээг та бүхэн харлаа. Харин тослогооны материалуудыг оролцуулаад ижил английн бусад экскаватор дээр одоо ашиглагдах нийт одоо техник үйлчлэгээний материалтай харьцуулахад GCC-ийн экскаваторын одоо техник үйлчлэгээний зардал илүү хэмнэлттэй гэдэг нь энэ харагдаж байна. За GCC-ийн экскаваторын хувьд ижил английн бусад экскаватортай харьцуулахад гидрийн системд дунджаар 90-117-оор бага гидрийн холболт хийгдсэн байдаг. За тэгээд экскаваторт суурилсан нийт шлангны урт бол дунджаар одоо 48 м-ээр бага шланг орсон байдаг. За ингэснээрээ гидрийн системд гарч болох одоо янз бүрийн бохирдол одоо
гоожилт зэрэг ийм эрсдлүүдийг бууруулж илүү найдвартай ажиллагааг хангах юм байна. За гидрийн системийн эвдрэлийн 70-80 орчим хувь бол бохирдлоос үүдэлтэй байдаг. За GCC экскаваторын хувьд одоо гидрийн холболтыг багасгаж өгснөөрөө гидрийн системд бохирдол орж ямар нэг эвдрэл үүсэх шлангууд гоожгч зэрэг эрсдлийг бол бууруулж өгсөн байдаг. Вагнераас Тоног төхөөрөмж компани сэлбийн салбар агуулгууд дээр шланг угсралтын төвүүд байдаг байгаа. Шланг угсралтын төвүүд маань аюулгүй ажиллагаа болон одоо бохирдол хяналтыг дээд зэргээр хангасан. За дээрээс нь ISO 9001 стандартыг хангаж ажилладаг байгаа. За Вагнераас Тоног төхөөрөмж компанийн хувьд Тоног төхөөрөмжийн худалдааны дараах бүтээгдэхүүн дэмжих цогц үйлчлэгийг үзүүлдэг байгаа. Үүнд одоо Монголдо цор ганц байгаа. Агрегат цорын төв болон металл хийц боловсруулах төв. За мөн магадлан итгэмжлэгдсэн CAD шингэний шинжилгээний лабораториуд ордог байгаа. Сэлбэг засвар үйлчлэгээтэй холбоотой бүхий л асуудлууд дээр та бүхэн манай бүтээгдэхүүн дэмжих хэлтсийн төлөөлөгч нартай холбогдож ажиллах боломжтой. За засвар үйлчлэгээтэй холбоотой болон сэлбэгтэй холбоотой альва асуудал дээр харилцагч болон Вагнераас Тоног төхөөрөмж компани хоорондын гүүр болж ажилладаг. Манай бүтээгдэхүүн дэмжих худалдааны төлөөлөгч нар байдаг. За манай бүтээгдэхүүн дэмжих худалдааны төлөөлөгч нар буюу PSR-ууд маань одоо харилцагчийн сайтн дээр очиж Тоног төхөөрөмжийн анхан шатны үзлэг хийж одоо альва шаардлагатай сэлбэг болон засвар үйлчлэгээтэй холбоотой зөвлөгөөнүүдийг өгөх, газартай харьцахын анги болон явх ангийн үзлэг хэмжилтүүдийг хийх. За түүн дээрээ үндэслээд одоо тухайн таны ажлын орчинд тохирсон сэлбэг болон засвар үйлчлэгээний одоо оновчтой хувилбар сонголтуудыг зөвлөх ийм үйлчлэгээ үзүүлдэг байгаа. Ингээд та бүхэнд илүү дэлгэрүүлж асуух одоо асуулт байх юм бол манай бүтээгдэхүүн дэмжих хэлтсийн төлөөлөгч нартай холбогдоорой. Бид та бүхэнтэй хамтарч ажиллахдаа үргэлж баяртай болно. За баярлалаа Арука. Үнэхээр сонирхолтой презентацийн шинэ цувралын давуу талыг бол богино хугацаанд товч тодорхой харуулж чадлаа гэж бодож байна л да. Энэ бол энэ цувралыг сонирхож байгаа хүмүүст бол маш чухал презентац байлаа гэж бодож байна. Ингээд лайвын дүрмийн дагуу одоо презентац болгоны төгсгөлд нэг асуултыг асууж байгаа. Энэ асуултанд зөв хариулсан хүмүүс бол гарын бэлэгтэй байгаа. Тэгэхээр Арука чамаг өөрийнхөө тавьсан презентацтай холбоотой асуултыг тавина уу гэж хүсэж байна. За баярлалаа. За тэгэхээр 3 дахь асуултыг би одоо тавья. Өдрийн 2 ээлжээр ажилладаг экскаваторт жилдээ хэдэн удаа за энэ асуулт маань GCC экскаватор дээр асууж байгаа гэдгийг та бүхэн ойлгоорой. Тэгэхээр өдрийн 2 ээлжээр ажилладаг экскаватор дээр жилдээ хэдэн удаа гидрийн шүүр солих вэ? За бүтэн сонсонд мөн л амархан асуулт авах гэж бодож байна. Тийм үү ихлээр зэрэглээ. Жоохон тооцоол орох юм байна. Арука манаас жоохон тооцоол орохоор асуултсан юм байна. Гэхдээ мэдээж анхааралтай сонссон бол зүгээр энгийн 10 жилийн яг математик юм да. За тэгэхээр бидний лайв эхлээд ер нь бол нэлээд хугацаа өнгөрсөн байна. Өндөрлөлт өгч байгаа юм байна. Тэгэхээр танд одоо илүү нэмэлт хүргэх мэдээлэл байвал одоо энэ хугацаанд хүргээд өгөө. Тий, за баярлалаа. За ер нь бол Вагнераас Тоног төхөөрөмж, Катерпилларын бүтээгдэхүүн үйлчлэгээ бол нийт Монголын харилцагч нарын маань дунд бол яг хуу чанартай гэдэг бол хүн болоо мэддэг. Гэхдээ чанарыг дагаад үнэтэй гэдэг ойлголт яваад байдаг юм л да. Ялцчихгүй юм нэг ойлголт яваад байдаг. Гэтэ үнэтэй биш, үн цэнтэй юм аа. Чанараа дагаад үн цэн ирдэг. За үн цэнтэйгээс өнөөдөр та бүхэн сонссон бах илүү үн цэнийг бид нар та бүхэнд авчрах одоо боломж олцоотой болж байна гэсэн үг. Тэгэхээр энэ GC цувралын экскаваторууд бол та бүхэнд илүү өртөг зардал хөрөнгө оруулалт багтаагаар яг энэ Катерпилларын тоног төхөөрөмж бүтээгдэхүүн өндөр найдвартай ажиллагаатай энэ тоног төхөөрөмжийг бол худалдаа авч өөрийн эзэмшилдээ авах энэ өмчилж авах энэ боломж олцоог одоо та бүхэндээ хүргэж байна. За дээрэс нь Вагнераас тоног төхөөрөмж маань бол маш цогц үйлчлэгээ үзүүлдэг гэж саяхан дурдсан тийм ээ. Тэгэхээр энэ донд бол та бүхэн тоног төхөөрөмж худалдаа авч болж гин, түрээсээр авч болж гин тийм үү. GC цувралыг мөн бас манай түрээсийн тоног төхөөрөмжүүд дундаас бас ингээд түрээслээд авах боломжтой байгаа. За дээрэс нь манайх бол түрүү хэлсэн сэлбэг засвар үйлчлэгээс гадна бас энэ жил бас онцлогтой жил байгаа. Юу гэхээр манайхын нөгөө нэг тосны лаборатори гэж байдаг. За тос хөргөх шингэн түлш бид нар бол энэ тоног төхөөрөмж дээр байгаа энэ шингэнүүдийг бол бид нар лабораториороо дамжуулаад бол тогтмол шинжилдэг. За энэ юу гэхээр яг одоо цусны шинжилгээтэй ижилхэн тоног төхөөрөмж маань эвдрэл гэмтэл буюу хамгийн зардал их гардаг зүйл бол эвдрэл гэмтэл байхгүй. Тэгэхээр энэ эвдрэл гэмтэл зардал мөнгө их гарахаас өмнө
одоо тогтмол энэ хүн өвдөхөөс өмнө цусны шинжилгээ өгөөд ингээд нөгөө урьдчилан үзлэгт ороод явдаг бол яг тэрнтэй нэг адилхан тосны дээж, хөргөлтийн шингэний дээж, түшний дээжийг бол байнга өгж явах нь бол зардал маш их хэмнэдэг. Тэгэхээр энэ лаборатори маань бас 10 жилийн аваад байгаа энэ жил бол. Тэгэхээр Монгол улсд бол энэ бүтээгдэхүүнчлэгийг нэвтрүүлээд идэвгүй шүү 10 жил өнгөрчихжээ. За ийм онцлогтой бас жил байгаад байна. За мөн дахиад хэлмээр байна тийм ээ. Тэгэхээр энэ лавын үеэр бид нар нөгөө нэг бас нээлтийн үйл ажиллагааны үеэр Вагнераас Тоног төхөөрөмж компани маань нэг онцлог бол дандаа энэ нөгөө урамшуулал ийм онцгой нөхцөлийг бол санал болгодог байгаа. За тэгэхээр 0% хүүтэй 18 сарын хугацаатаагаар энэ Тоног төхөөрөмжийг авахаар байвал та холбоосоор манай энэ лайвын одоо нөгөө description хэсэгт байгаа тийм энэ холбоосоор ороод бас өөрийн холбогдох мэдээлэлээ үлдээх юм бол энэ боломжийг одоо аваарай гэж бас та бүгдийг уриалмаар байна. Тэгэхээр өнөөдөртөө багтаад энэ та холбоосоор ороод мэдээлэл үлдээгээрэй тийм үү. Тэгэх юм бол та энэ тусгай нөхцөлийг бол авах боломжтой байгаа даа шүү. За ингээд хэлэхэд тийм ээ. За бат бөх өгөөжтэй, найдвартай, хэмнэлттэй, илүү их үн цэнтэй бүтээгдэхүүн үйлчлэгээ Вагнераас та бүхэндээ хүрэхэд бол бэлэн болоод байна. Та бүхэн сонирхоорой, та бүхэн үйлчлүүлээрэй, та бүхэн худалдаа аваарай, та бүхэн түрээслээрэй гэж хэлмээр байна. Би бол хүн даацын тоног төхөөрөмжийн машин хэрэглэдэггүй хүн л дээ. Гэхдээ Вагнер Азийн одоо нэг байрны гадар өнгөрөхөр ягаад ч юм тийм итгэж болохоор те нэг тийм яхааргүй таны хэлснээр тийм үнцийг мэдрэгдээд идэг л да. За маш их баярлалаа. Баярлалаа амжилт хүсье. Тэгэд лайфтайм хамтаас үзэгчтэй баярлалаа. Ингээд бидний одоо шууд амжуулт өндөрлөгт өгч байна. Тэгэд эхнээсээ хэлсэн би та бүхэнд асуултуудыг тавьсан байгаа. 3 асуулт тавьсан. За 3 асуултыг одоо лайвын дараа пэйжийн админууд маань шүүгээд хамгийн түрүүнд зөв хариултыг ирүүлсэн нэг одоо оролцогчийг тодруулж гарын бэлгийг гардуулна. Ямар бэлэг байгаа вэ? Дахиад нэг сануулчих. За нөгөө нэг мэрэгжлийн цуглуулганы одоо 50 дахин багасгасан юм цуглуулганы загвар модель байгаа тийм ээ. 3 шиг байгаа тийм ээ. Live man go icon-ыг юм байна. За мөн Вагнераас Тоног төхөөрөмж компани албан ёсны утсуудаар зэрэг дамжуулагдсан одоо хүрсэн. Тийм учраас одоо live-ын дараа азныг тодруулахаас өөр аргагүй байгаа. Мөн share хийсэн хүн болгон гарын бэлэгтэй гэсэн тийм үү? Тий, share хийсэн хүн болгон гарын бэлэгтэй. Амын дахин асуугаа. Public тохирохтой share хийсэн бол. Байсан. За баярлалаа. Ингээ live-тай хамтаас үзэгч та бүхэнд баярлалаа. Бид анх удаа цахимаар хүнд даацын Тоног төхөөрөмжийн одоо шинэ стандарт, шинэ серийг та бүхэндээ танилцууллаа. Хамтаас нь баярлалаа. Амжилт хүсье.